Сам хүснэ амьд өгч өгчөө тээ та бүхэнд шинтлэг өнгийн мэндийг хүргэе. Тэгвэл өглөө бүр амьд үгээр үгэн уулзлын цаг маань эхэлж байна. Тэгээд энэ цагийг бүгдөө бурхандаа даахын залбираад эхлүүлцгээе. Их эцэмэн танд баярлаа. Таньдаа талархах. Бүх хэлдэр нь танд байх болтойгоо энэ цагийг эглэгээс дуусгартл нь та өөр өдрөд нь жолоод таны таалал хүсэл зориг эн газарт байх болтугай. Таندہ баярлаа. Есүс Христэ нэрээр залбирan говьж байна. Аамен. Халелуя. За бүгдөө Марх номын 14-р бүлгийн 32-оос 42-р хэсгийг эхлээгд бүгд хамтдаа унцгаая. Тэгэти Гетсаман гэдэг газар эрэхтэн Есүс сайн нартаа намайг залбирах цор энд суугаач байгээд тэр Петр, Яакаб, Йохан нарыг авчаа Тэгэд төгсөж шаналж эхлэв. Тэгэд тэдэнд сэтгэлмэн өвтлээ завж байна. Энд үлдээд зэрэг бай. Зэрэг байцгаа гэлээ. Есүс жаахан цааш яваад газар унаж хэрэв боломжтой бол тэрхөө цаг хажуугаар минь өнгөрхийг залбрав. Есүс: "Аава, аава танд бүх юм боломжтой. Надаас энэ аягыг алгасуулаач." гэвч миний хүсэл биш харин таны хара болг гэлээ. Есүс <плес> эрдэ тэднийг унтаж байхыг <плес> хараад Петерт Симон чи унтаж байна уу? Ганц цагч зэргийг байж чадсангүй юу? Зоригдох гөнт тулд зэргийг байна. Залбар сүнс жохомда тисэн ядаж байна. Харин махбед дараа юм гэж ээ. Есүс дахин явж өнөөхөөг хэлэн залбрав. Тэр дахин ирээд нүд нь айлцсанаасаа унтсан тэднийг харав. Есүс Иесуз, тэд Есүст юу гэж хариулахаач мэдсэнгүй. Есүс 3 дахь удаагаа ирж тэдэнд таа нар унтаж амарсаар л байна уу. Одоо боллоо, цаг нь ирлээ. Гарагт нь хүнийхөө хү нүгэлтнүүдийн гарт тушагдсанж байна. Бос явцгаая. Гарагт нь намайг бариулагч айсуу гэлээ. Аамен. За Христ этгээчтийн хойд бид нар яг энэ чухал долоо ноогыг бид эхлүүлж байна. Есүс Христ бидний гэм нүглийн төлөө, хүн төрөлхтний нүглийн төлөө завлан гэтэлсэн хамгийн сүйлийн өдрүүд. Энэ өдрүүдэд болсон онцгой үйл явдлуудыг бид бас яг энэ цагт эргэн санаж, дурсан, бас бодож, тунгааж бидний амьдралд бас юу их хийлж, юу илэрхийлж байгаа гэсэн ийдгээр бас яталог өөгйн чиглүүлгийг эзэн борхноос бүгдээр хүлээж авцгаая. Дэлхийдэр хүмүүс бидний эзэн Есүсийн загалмаа дээр насварж түүний амьдрал үүснө тиймээ бүтлгөөцсөн гэж ярьдаг. Өөрийгөө ч хамгаалж чадахгүй суул доороо нэгэн яаж ертөнцийг хамгаалах юм бэ? Өөрийгөө аварч чадаагүй нэгэн яаж ертөнцийн аврагч байх боломжтой бilé гэсэн олон зүйлсүүдийг тиймээ тэдэр татра бадан хэлж ярьдаг гэвч эдгээр тэдний өөртөө өөрөөсөө хараад өнглөн дүгнэн утасч байгаа эдгээр дүгнэлт толгон бороо юм аа гэдгийг өрөөсөл юм аа гэдгийг Библиас бидэнд натлан харуулж байгаа. Есүс Христ сул дараа байдлаасаа олоод тийм ээ тэрэ гад загламаа дээр цавддаг таагүй. Сул дараа ухраас тэр энэ завлын шаналлыг тийм үнэхээрээс гүндээ хүртлэе тийм ээ хүлээж авсан юм биш. Хамгийн гол нь Yesus Kristes drago hair ba. Тэр бидний хайрлсан учраас, тэр хүмүүсийг хайрлсан учраас тэр хүмүүсийн төлөө, тийм ээ, гемт нүгэлт хүмүүсүүдийн төлөө өөрийгөө зориулах энэ зориулалт нь түүний агуу хайраас эхэлдэ. Тийм ээ, тэр ертөнцийг хайрлсан юм а. Тэр дэлхийд дээр гемт нүгэл бүх хүмүүсийг тийм ээ, төлөө өөрийнхөө амь, ам амьдралыг зориулсан. Энэ бол цорын ганц Yesus Kristes-с гарсан л хариу нэхээгүй гайхамшигтай харийн үйлс байна. Дэтус Иесус Христосийн завлан зүдгээр зүдгээр нь түүний одоо сайн дурын сонголт, хаад, болхаста, тэма, болхаста, сонгхчан, түний, тэма, сонголт Борхунта, байсан гэсэн хэв. Хүмүүс түүнийг боруутаад яллаж байгаа хедэж энэ угасаалт болох ёстой тийм ээ одоо зам байсан. Болох ёстой бас аль хэзээний тэр сонгоцсон түүний системээ сонголт байсныг бидрэ харах боломжтой. Энэ сонголтын зориг нь бурхантай дайсгналцсан байсан ханын хэрмийг нураахаар бурхантай дайсгэлцсэн хүн төрлөлтний харилцааг бурхантай эвлэрүүлэхийн төлөө өөрх амьдралыг тийм ээ Иесус Христос иймэн зориулж золиослсон багаа. Өөний төлөөх түүний хийсэн сонголт гэдэг бол хамгийн чухал үйлсэнтэй сонголт юм аа. Хоёрдугаар Коринθ намын 5 дахь бүлгийн 21 дээр Паул ингэж хэлжээ. Нүглийг үйлmitгч түүний бидний төлөө тэрээр нүгэл болсон учраас түүний дадр бид бурхны зөвхт байдал болох юма гэж хэлсэн ба. Тэгэр энэ дээр Тэр нүгэл үйлцсэндэ баригдсан. Тэр нүгэл үйлцсэндэ эн ялыг хүртсэндэ биш. Тэр өөрөө нүгэлгүй, ариун нэгэн байсан. Яагаад гэвэл тэр бол Бурхны хүү. Бурхан өөрийнхөө биеэр, бохром мах болж ертөнцийн нүглийг түнэнд тохон ийлүүлэхээр урдаас түүнийг сонгосон баяс. Энэ сонголтын дагуу Есүс Христ тэмээ энэ газард таарсан байна. Эний юуны төлөө вэ? Бидний нүглийг уучлан цагаатгах Бурхантай эвлэрүүлэх төр эвлэрлийн гайхамшиг зүуч болохоор Есүс Христ бидний төлөө ирсэн юм аа. Галат намын 3 дугаар бүлгийн 13 дугаар эшлэлдэр Христ бидний төлөө хараал болсноор бидний хуулийн харааллаас золисон ма. юм аа. Учир нь модон дээр өглөөгцөн хүмбр хараагцсан юм гэж бичигдсэн байдаг аа гэсэн. Модон дээр өглөөгцөн хүмбр хараагцсан гэдэг нь хуучин гэрээсийн хуучин гэрээний эн бичвэрт аль хизэний иш үүл гэдэг зөвгнөгдсөн байсан. Тэгвэл хочин грэний үеийн эвдээчүүд модон дээр өлгөгдсөн нэгний хараагцсан гэж тиймээ одоо бүрэн итгэж хүлээж авдаг шиг загламаар цовлагдах энэ Есүс Христийн үүс энэ амьдрал нь үнэхээр бурханаар хараагцсан гэж бид нар бодсон. Гэм нүгэлтэ ухраад бид хараалыг бурханаас хараалыг хүртсэв гэсэн үгэж тэдний бодлоос тийс өөр юм. Есүс Христ өөрөө тэр бидний өмнөс Хараалт байх бидний өмнөөс Есүс Христ хараал болсон байна. Бидний хараалаас чөлөөлөхын төлөө тэгээ хараалын тэр хуйлаас бидрийг чөлөөлөхын төлөө Есүс Христ өөрийнхөө амьдралыг бидний төлөө зориулсан юм аа. Төвний золиосд энэ амьдрал тийм амар байгаагүй. Амаргүй санхан дардсан байгаагүй. Бид нар 33 дугаар эшлэлээс харах юм бол тэр Петр болон Якаб, Йоханнарыг авч яв. Тэгээд дүгшиж шаналж эхлвэ гэж Есүсийн хорд тэр маш том их төвхөл шанал датар тийм ээ энэ өдрийг өнгөрөөж ирсэн баг. Тэр энэ нь маку хин нэгэнд анзаарахтг байсан хийдэж Есүсийн зүрх сэтгэлд хамгийн ихэр энэ завнэл шанал төвшил өрөгл байсан баг. Тэр энэ нь Есүс өдөр бурхны хөө боловч яг хүн бидэнтэй айлхан энэ дэлхий дээр амьдарч байгааг үн шиг л амьдарч ясс. Тэгм чаас хүний хөд аваад үүсгэд энийг давж гаргахаар го хүнд зовлон шанал байгаад тэр ализэний бодож хүлээж тийм мэдэржсэн байгаа. Тэгм учраас энэ бүдгий хийхэд болол тийм ээ түнд би махад дэвд аваад өгцөдөл хицүү. А тэгтээ өргөжлүүлээ бид нар 36 дугаар эчлэлс харах юм болол. Ава ава танд бүх юм боломжтой. Надаас энэ айгыг алгасуулаач гэвч миний хүслээр биш харин таны хүслээр болгоо гэг. Боломжтой бол өөр дээр нэрж байгаа энэ аягтай зөөл энийг хөртөхгүйгээр өөрөөс нь холдуулгадж өөрөөс нь гараасаа өөрөөсөө авахыг зайлуулахыг эзэн Есүс Христ хийж байгаа. А тэгвэл бид нэгийг өргөжлүүлээд харах юм бол гэхдээ энэ нь миний хүсэлэр бишээ харин эзэн минь таны хүсэлэр энэнь болгоо гэж тиймээ хэлж илэрхийлсэн ага. байна. Тэгэхээр эндээс бас Христ этгээж бидрийн хойд суралцах гол чухал зүйл болвол Йесус Христос босдын зөв төлөө өөрт байсан хөслөөдэй орхож өөрт байсан хүнд хэцүү зүйлүүд байсан ч гэсэн тэрээг орхиод бурхан эцэнтэй хандамтай зайлбарсан гойсон баг. Энэ нь миний хүчлэр биш а таны хүчлэр болгоо гэв. Тэгэхээр бидрэ эндээс зайлбарлын өөрөөр үрдүнгос бидрэндээс харах боломжтой. Йесус Христэн эхний зайлдрыг таа адил зайлбарлаа. Та Христ гэж бид нар маш олон удаа хийдэг. Бидний амьдрал тэрч байгаа зарим нэг жоохон зовлон шанал асуудлууд бэрхшээлүүд тэр бүх зөвсүүдийг бид нэ заримдаа туулахыг хүсдэгөө давж гарахыг хүсдэгөө. Тэгм учраас биддэд хамгийн түрүүн залбирдаг зүйлүүд эзэн минь энийг надаас та зайлуулаач ээ. Надаас та холдуулач ээ. Би энэ дундуур ямааггүй байна. Би үүний би те одоо тулмааггүй байна. Эзэн минь та надад туслаач гэж бид нар тиймээ залбирдаг. Есүс Христэс ч гэсэн үнэн дээр яг энэ залбирал гарсан байна. А тиймээ. Есүс Христийн хоёр дахь залбирлын насыг чухал залбирл байсан бөгөөд Есүс өмнөх зүйлээ үгс гсэн байгаадаг. Тэгтээ эзэмэнэ. Энэ нь миний хүсэлэр бишээ, таны хүсэлэр болгоо. Бид ихэнхдээ Есүс Христийн амьдралаас эхний залбирлын дагаух залбирлуудыг олон үлддэг боловч харин нөгөө хоёр дахь залбирл боيو. Энэ нь миний хүсэлэр бишээ, харин таны хүсэлэр болгоо гэсэн энэ залбирлыг хийхдээ бидэр тийм ээ их хойрог байдгэн анзаарагддаг. Тэгэх мэт ч бид энэ дэс харах юм бол бид өнөөдөр бурхны хүслийн дагуу явх нь бид бурхны хүслийн дагуу шийдэр гаргах нь бурхны хүслийн дагуу алхах нь бас ямар ч чухал юм бэ гэдгийг эзэн Есүс Христ бидэнд энэ үйлдэлээр дамжуулан бидэнд тодорхой нотлон харуулж байгаа. Тэгэр өнөөдөр бүгдээ христийн хүслийг тэгээ христ бурхан эцгийнхээ хүслийг дагах нь өнөөдөр бүгдөө өөртөө амьдралтайгаа хүнд хизээ бэрхшээлтэй зовлонтой завьуртай шаналтай олон зүйлөд бидний амьдрал дохиолтдох хэдэж Харин бурхны хүсэл агуу. Бурхны агуу хүсэл бас бидний амьдралд байгаа учраас эдгээрүүд нь бүгдөө бурхны хүсэлээр шийдэгдэсэн. Би өөрийнхөө хүчээр сэлж хэдэг биш. Би өөрийнхөө хүчээр шийдлийг хайж явах биш харин бурхны хүчээр шийдэгдэх, бурхны хүчээр арга зам нь эрэх тэр гайхамштай ялалтэйг тийм ээ. Бас өнөөдөр өөрсдийн амьдрал тогтоон тийм ээ би болгоцгаая. Тэгээ эзний нэрээр та бүдгээе ёроож байна. Эзэн Ивэх болтог. Тэгээ бүгдөө залбираад дуусгая. Хальта их эзэмэн танд баярлаа тадархи. Тэгээ эзэмэнэ бид тас Христд өөрөөж бид үнхээр тиймээ бид өөртөөх мах бие бод мах биеийн хүслэр биш харин тэгээ бид сүнслэг хүслээрээ бид явхыг хүсэж байна. Бидний залбирал гойлт ч гэсэн наадад тааламжтай сайхан намайг завааж байгаа зүйлс үүсрүүлэх чинь эргээрэн шиэт эсргээрэн шиэт их үүний төлөөх залбиралууд өртөл болгохгүй ширин бурхан эцгийн хүсэл өвөө гэдэг Эцэн таны хүслээр бүх зүйл болгоо гэсэн Есүс Христ эзнийхээ залбирлыг өөрөөч залбирч итгэлээр амьдрахад мань та бидэнд туслаач. Есүс Христэн нэрээр залбирan гооч байна. Аамен. Аамен. Эцэн та бүдээг эвэх болтугай.